Өөрөөр хэлбэл хамтарч хэвшлэр нэг талдаа хурдгүй хуулаар нэг хурцлын одоо нэрийвчлэх цааш үсэн. Нийлэмжийн төлөвчлөсөн. Арам дөрөв өгчтэй юу болон нэвтрүүлгийн шин дугаар эхэлж байна. Студиуд таамч золоор болон миний бий ажиллаж байна. Мөсөн лав гарагт усны хурлаас гаргасан шийдвэр энэ 7 өдрийн одоо магадгүй хамгийн анхаарал татсан үйл явдал болж байгаа шиг байна. Усны хурлын гишүүдийн олонхын одоо саналаар шийдвэрлэн гэсэн тодголтой засгийн газрын тэргүүнийг суулгасан нь огцроллаа. За танхимын зарчмаар ажилладаг учраас сэнгэснээр шинжилгээний засгийн газар ер нь бол бүрэн бүрэлдэхүүнээр ингэж огцорчлоо гэж хэлж болохоор юм нөхцөл байдал үүсээд байна. Нэг дугуурлаанд 66 гишүүн оролцсон 54.5% саналаар ерөөсөө талтууг огцруулъя гэсэн саналыг дэмжснээр ерөөсөө тэгийн хөөрөгт талбан тушаалсан чөлөөлж байна. За тэрээр нийтдээ 819 оны хугацаанд Монгол улсын ерөөсөө тэгийн албыг хашиснараа ардчилсан намын засгийн газрын үүдэд ерөөсөө тэгийн албыг хашисан хамгийн одоо урт удаан хугацаанд хашисан хүмүүс бол ийхүү үлдэж байгаа юм байна. Хэдийгээр өчигдөр одоо ингээ огцорч байгаа ч гэсэн. Тэр шинжлэх ухааны наад зах нь засгийн газрыг улсын хурлд цөөнхийн бүлэг биш. Ер нь угаасаа цөөнхийн бүлэг сөрөг хүчин бол засгийн газрыг огцруулна гэж хэлж байдаггүй. Яг гэвэл цөөн хүчраас засгийн газрыг огцруулах асуудлыг үндсэндээ олонхийн бүлэг өөрөө шийдчихлээ гэсэн. Цөөнхийн гаргасан санаачлалыг олонхийн бүлгийн нэг хэсэг гишүүд нь дэмжсэн. Тухайлбал хэмээл улсын хурлд хардчихсан намын 15 гишүүн засгийн газрын хэсэг саналыг бол өгчлөө гэж ингэж үзэж болохоор байна. За яг гэвэл сандруулалтанд оролцсон нийт 66 гишүүнээс улсын хурлын гишүүн Амар Жаргал, Улсын хурлын гишүүн Батцандан, Улсын хурлын гишүүн Баттулга, Улсын хурлын гишүүн Батцогт, Бурмаа, Зоригт, Наранхүү, Эрдэнчим гэсэн 8 гишүүн чуулганы хуралдаанд сууж одоо конопт орсон. Өөрөөр хэлбэл эсрэг конопыг дарж засгийн газрынх эсрэг одоо саналыг үзсэн газар огцруллаа. За эсвэлтээрээ бол улсын хурлын 10 гишүүн чуулганы хуралдааныг бол тасалсан. Оролцоог 10 гишүүний нэг нь бол оролцсон. Харин санал хураалтад эхлэхэд бол карта суулгаад суулсан гэж байгаа. Өөрөөр хэлбэл санал хураалтанд оролцоогүй. Энэ бол улсын хурлын гишүүн Батчин. Ингээд улсын хурлын нэгдсэн чуулганы хуралдаан дээр гишүүд ямар зүйлийг хэлсэн бэ? Юу гэж байсан бэ гэдгийг одоо таахандаа бас товчлон үзвэл. Монгол Улс нэг хүн оногдох өрийн хэмжээгээр дэлхийд тэргүүлэх хэмжээнд очлоо. Энэ бүх эдийн засгийн өнцлүүд бол эдийн засгийн асуудлууд бол энэ засгийн газрыг энэ ерөнхий сайдыг огцруулахад хангалттай үндэс болно гэж би харж байгаа. Эцэст нэг л зүйлийг хэлье. Ардын намын Монгол, ардчилсан намын Монгол гэж байхгүй. Шудраг Монгол, шудраг ус Монгол гэж Монголыг битгий хуваа. Нэг Монгол, нэгдсэн Монгол, хөх Монгол, Чингисийн Монгол гэж л байгаа. Ийм учраас хариуцлагатай улс төрийн төлөө, ёс суртахуйтай улс төрийн төлөө бид хамтдаа зүтгэх ёстой гэж хэлмээр байна тийм. Нэг нэг хэлэхэд нэг нэгнийхээ уулыг шагаад сонгол ширээ нэрүүл хийгээл хин дарга хин зэрэг байх тухай дээрээ бүүнээр үйрч суугаал жоохон ч гэсэн өөрчлөлт чи болгоо танилцуулъя гэхлээр ярьж хилдэг хүн олдохгүй хордоол нэг ийм л төр зурагтайгаар 2 жил өнгөрөлөө. Энэ 2 жил юм биш байхасаа л гэж бодож байна. Үнэхээр асуудал байна байна. Хүний эрх уламд ордож байна. Нүслээд л улам таагүй болж байна. Хэрэлдэх, химжилдэх болгонд хожигдлын бидэн дээр хожоо нь гадна талд гарч ирж байна. Монгол улс эрсдэлтэй цаг дээр л байна. Аюулгүй байдлынхаа талд гарч тэр дотоод эдийн засгийн нүслээд л дээрч тэр харин мандалах хэстэй хүмүүсний маргаа мэдэхгүй юм. Өнөөдрийн дүр зургийг харуулах байх. Монгол ардын өсгөл намын дарга энхөө эртэ тохиролцсон гэрээ байгуулсан үндсэн үлд нийсээгүй үйлдэл боллоо гэж үзэж байна. Арчлал улс орныхоо эрх ашиг, үнэт зүйл, өөрийн итгэл үнэмшил, төрийн сүлдэндээ өргөссөн тангараа эрхэмлээд арчлсан намын удирдлагын нэг нийслэлийн арчсан намын дарга Монгол улсын баатар Батүлээс Монгол улсын ерөнхий сайдын албыг хашиж байгаа арчсан намын дарга Алтан Уйгт улс төрийн хариуцлага тооцож ерөнхий сайдын албанаас огцруулах талаар арчсан намын гишүүн бүгд улсын хурлын гишүүдэд хандан гаргасан энэхүү уриалгыг бид нэ дэмжиж байгаа юм аа. А ийм учраас би огцруулах энэ шийдвэрийг дээр ингээ комопо дарах юм аа. Тэгээд
Иксэн ард олны итгэл ямар байдал үргэн тодорхой болох нэ. Тэм учраас журмын нөхтмэн хэдийгээ савхан албан тушаал гордж байгаа ч гэсэн улс орно бодоод бас нэг ухаантай гандаач ээ. Би ер нь бол ардчилсан намыг практикийн ардчилсан намын төлөөг явах ёстой гэж бодож байгаа. Зарим хүмүүсийн хэлээд байгаа үнэн шүү. Нам дамжсан бүлгэлэл, практикийн байдал, гэр аман дээрээ сайхан хутлаа ярина, сайхан мессеж өчнө, олон түмний нэр ярьж, улс орно шатахад бэлэн явдаг. Энэ улсууд биш. Тэр Тэмүүжингийн хэлээд байгаа тэр жүжиг хурдан дуусаасаа гэж. Үндэ бол санал шүрэний төлөө тэмчил. Өчигдөр улсын хөрөдөр болсон энэ үйл явцыг гадаадын томоохон хэл мэдээллийн агентлагууд мэдээлсэн байлээ. Юу гэж мэдээлсэн бэ гэхлээр Монгол улсын эдийн засгийн орчин нөхцөл одоо муудсан. За дээрэс нь авилгын одоо хэрэгт нэр холбогдсон. Энэ засгийн газар одоо нэр бүхий албан тушаалтнууд. За нөгөө талаас ерөнхий сайд нь одоо албан тушаалаа уруулгын ашиглаж танил талтай болсон гэж ажил өгсөн гэсэн юм үндэслэлүүд дэр ерхий сайд огцруллаа гэж мэдээлсэн байна лээ. Ялангуяа BBC, ABC, Associated Press гэх зэрэг том агентлагууд. Монгол Ардын намын огцрул үнэлэлд ч гэсэн энэ үнэлэлүүд бас бий. Ингээд одоо огцруулчлаа. Мэдээж сайжруулахын тулд одоо ингэж нэг хүний нөгөө өрсөлдөх гэж байгаа байлгүй дээ. Тэгэхээр одоо яах юм бэ гэхээр зөндөө ойлгомжгүй асуудал гарч ирээд байна л дээ. Ардчилсан нам доторч тэр, улсын хурл доторч тэр. Жишээ нь бол төсөвгөөд ярих юм бол 11 дуусар 15 гэхэд бид төсөв хэлсэн байна. Юрдөд 7-ны хугацаа. Гэтэл засгийн газрын тэргүүнгөө сууж. Өөрөөрлөө бараг засгийн газаргөө сууж. Тэг яг үнэлтэд маш одоо тодорхой юм нөхцөл байдал бол үүслээ. Өөрөөр хэлэх юм бол дараагийн ерөнхий сайд нь тэгвэл бэлэн байсан юм. Дараагийн ерөнхий сайд нь алтан хуйг гэдэг үнээс илүү ажиллаж чадахын баталгаа нь бас юу байсан гэдэг бол ойлгомжгүй байсан. За ямар ч үсэн огцруулахын тулд бол огцруулчлаа гэдэг ийм бас байр суурийг олон нийтийн сүлжээнд илэрхийлэх хүмүүс маш олон байна. За зарим судлаачид ч гэсэн дэ бас ингэж бол үзэж байгаа юм байна. За дараагийн ерөнхий сайд хинч байдгүйс нэг зүйлийг хэлэх нь бол тодорхой. Ер нь бол алтан үеийн бүдлэнт тулсан эдийн засгийг сэргийх гэж үйлээ үзлээдэ гэдэг байдлаар л асуудал хандах болов. 1996-аас 2000 оны хооронд түүхийг аваад үзвэл 1998 оны 4-р сарын 22-ны өдөр Мэдсайхны их сайхны засгийн газрыг ардсан холбоочд өөртөө бас огцруулсан байдаг. Өөртөө огцруулаад 23-ных нь өдөр буюу маргааш нь Элбүүд Оржийн засгийн газар гарч ирсэн. Элбүүд Оржийн засгийн газар үндсэндээ 3 сар үйл ажиллагаа явуулаад дахиад огцорсон. Дахиад огцроод 6 сар үр гүйцэтгэгч засгийн газартаа бол гэдэг үйл ажиллагаа явуулсан. За дараад нь Наранц цагтагсны засгийн газар гарч ирсэн. Наранц цагтагсны засгийн газрыг дахиад жил өрх орчин хугацаанд болоход огцруулсан. Ингээд 4-р засгийн газар буюу Амар жаргалын засгийн газар гарч ирээд явсан. Эцсийн дүндээ 2000 онд очоод сонгуульд навшаалагдсан. За сонгуульд навшаалагдсан нь бол яг тухайн улс төрийн намын одоо асуудал. Гэхдээ энэ нөрөө улс төрийн одоо төлөвшөлд нилээд тийм хар бараан, нилээд одоо тийм дахиж давтаж болохооргүй юм түүхэн он цаг мөч байсан гэдгийг судлаачид улс төрийн хүрээнд байгаа дуус одоо тэр үед байсан улсын хурлын гүшт нь одоо ч гэсэн байж лээ. Тэр хүмүүсийн ч гэсэндээ өөрсдөө хилээд байдаг. Тэгвэл энэ нөхцөл байдлаа одоо давтчихгүйгээр яаж ив нэгдлээ хангаад, яаж одоо дараагийн засгийн газар байгуулад, яаж одоо улсын хурал өмнөө байгаа асуудлуудаа шийдээд ингээд явах вэ гэдэг хамгийн том асуултын тэмдэг тавигдчихад байна л да. Өчигдөр өнөөдөр огцрохоос өмнө хэлсэн үг өндөө шинжилгээний засгийн газрууд хийсэн томоохон гэж хэлж болох ажлуудаа ер нь л тоон үзүүлэлтээр илэрхийлэхийг бол оролдсон л да. Өнөөдөр нэг тийм өгүүлбэр яваад байгаа шүү дээ банкны шинжилгээний засгийн газрын хэлэх дуртай. Шинжилгээний засгийн газар засгийн эрхэнд гарснаасаа хойш өнгөрсөн 20 жилийн хугацаанд хийж хэрэгжүүлээг олон ажлыг эхлүүлсэн. Магадгүй ойрын 2-3 жилдээ биш юма гэхэд дунд хугацаанд энэ үр дүн харагдана гэж. Тэгэхээр үди одоо алтан үеийн араас хинч бод засгийн эрхийг авлаа гэдэг өмнөх засгийн газрын хуудуудтай тэр ажил алдаг засах гэж хамг цаг бар цаваа барлаа гэж хэлэх нэг тал байж болох байх. Гэхдээ нөгөө талаас эхлүүлчихсэн байгаа өргөжлүүлээд явж байгаа тэр зүйлүүдтэй ажлууд нь хайтаага авч яваад магадгүй 16 оны сонгуульд гол хөдлөрөө болоод орохыг бас үгүйс харахгүй шүү дээ. Харин тийм орчин нөхцөл байгаа юу гэдгийг л бод байдал дээр л харах хэрэгтэй.
Энэ асуудлыг бол үнэхээр асуудал байна гэж үзэж байгаа бол улсын хурлд оруулж ирж канапор шийддэг энэ зарчмаасаа бид нар бол татгалцах байсан юм аа. Канапор шийдсэн болгоны дараа энэ ардчлалын хамгийн амин сүс болсон институт болох нам бол дандаа хагарч исэн. Энэ нөрөө дараагийн засгийн газар дараагийн төрийн байгууллагуудыг байгуулахад маш хэмжээний хүндрэлүүдийг бол бий болгодог. Энэ нь Монгол улсын улс төрийн төлөвшлтийг дандаа удаашруулдаг. Намуутын төлөвшлийг улам хүндрүүлдэг. Монголчуудыг олон жижиг болгож хуваадаг. Бид нэр талцал ихсэх тусам энэний үр дагаврыг Монголын ард түмэл хүртдэг. Дээр нь энэ бүгдийг зангидаад энэ улс орныг лидер шиг авч явах гэж байгаа тэр хүмүүст нь хэлж. Таамын цуулсан цав хүмүүсийн сэтгэл дундур том ангал агаж байна шүү. Тэр ангал дээр чинь гүр 50 хэсэгч эргэлзээтэй байна шүү. Хэрэв гүр байхгүй бол энэ улс оронд ямар ирээдүй байгаа гэдэг нь харагдахгүй шүү гэж өөр хэлэх юм үнэхээр алга. Улс төрийн нам гэдэг маань өөрөө сонгогчдын өмнө ямар ч байсан гэсэн хариуцлага хүлээж байгаа институтийнхаа хувьд тэрийг бүрэн авч явж дааж чадахуйц хүнийг өөрөө системээсээ гаргаж ир тийм хүмүүсийг улс төрийн албан тушаал дэвшүүлдэг. А буцаагаад сонгогчдын нэр өмнөөс буцаагаад татах чадвартай л байх хэрэгтэй. Тэгэхээр өчтөрийн болоод өнгөрсөн үйл явдал бол намын одоо энэ төлөвчлийн тухай зүгээр цомгтгоод ингээд хэлэхэд бол манай улс төрийн намуудын яг тэр гаргаж ирж байгаа үнэ гаргаж ирж байгаа механизм тэр засаглал дотоод бүтцэн ойлгомжгүй замбраагүй байгаа учраас өнөөдөр энэ төлөвчлийн байдал гэдэг асуудлыг бол ярихад бас төвөгтэй байна л. Одоо жишээлбэл би шууд ингэж хэлж болж байгаа. Өнөөдөр улс төрийн намууд маань бол сонгогчдын өмнө хүлээж байгаа үүргээ хэрэгжүүлэх чадамжгүй дотоод засаглалтай байгаа учраас өнөөдрийн бүх асуудлууд үнд төсөөр тавигдчихлаа гэж болохгүй. Яагадгүй л бид нар сонгогчдын өмнө бол сонгуулийн өмнө амлаж исэн зүйлийг хэрэгжүүлж чадахгүйч хүмүүсийг өөрсдийнхөө системээр гаргаж чадаагүй байна гэдэг нь хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Хоёр юм дээр л санаа зовоод ерөөс болохгүй юм аа. Нэг нь бол энэ өрний асуудал, үр шигний асуудал. Энэ үр шигний асуудал өртөө хүн өөддгөө өттэй мал таргалдгүй гэж ерөөсөө Монгол таргалахгүй болно л доо. Энэ үр ширийг бол тавихаас аргагүй байсан гэж одоо энэ эдийнсийн хөгжлийн сайдаас эхлээд ярьсан. Миний хувьд бол энэс бол олоод ирж байгаа нь бол бахархмаар юм. А энийг одоо яаж зарцуулж, яаж өрийн дарамтаа гэхээс бол айгаад байна гэдгээ бол тэр үед нь бол одоо олонтаа хилжих. Тэгээ сүулдэ бол одоогөр сүулдэ зүудлээд байх болсон. За тэгээд ерөнхий сайдыг огцруулъя. Буюу засгийн газрыг огцруулъя. Огцруулчихад яах гэж байна? Огцруулчихад Монголын өр өчнгөө болчих юм. Огцруулчихад өнөөдөр би улсын эдийн засгийн нөхцөл байдлууд тэнгэр орсон бороо арилж байгаа юм шиг алга болчих юм. Энийг яаж засах гэж байна? Яаж хийх гэж байна? Тэрүүнд орвол өнөөдөр энийг хийх бодлогын баримт шүүдээ. Хууль төсвөө энэ дугаар чиглэсэн ажиллаад энэ их хурл хиймээр байна. Хариуцлага тооцох тухай асуудлыг ярих нь Монголын парламент, Монголын ард түмэнд нэг буруу зүйл болохгүй л дээ. Тэр дундаа жолоогоо дураараа байгаад 2 жил боллоо. Энэ засгийн газрыгаа болов жаахан эмхлэх, зэгцлэх, хууль зөрчилдгийн зогсоох юм аа ярих нь яагаад буруу болоод байгаа. Энэ чинь кейн процесс шүү дээ. Энэ урд нь олон засгийн газрыг огцруулах тухай яриад хугацаа хугацаанд нь шийдэл Монголын төрийг аваад явсан шүү дээ. Засгийн газар огцрохоор Кемрдгийн улс төрийн докторгүй байдал бий болчихтийм гэж. Хариуцлага яриад сайжруулаад байхад докторгүй байдал болно гэж юм ярьдагтай бол санал нэшгүй байна. Харин ч энийг одоо ярьж явах хэрэгтэй юм шүү. Буруу л байгаа болвол зөв байгаа бол ажлын дэмжлэл явдаг нь зохистой асуудал. Тэгэхээр эдийн засгаас болж эдийн засгийг унгасан үйл явдлаас болж засгийн газрыг огцрууллаа гэдэг дээр улсын хурлт Монгол Ардын Намын бүлгүүд итгэл бүлгийн гишүүд итгэл үнэмшилтэй байгаа гэдэг хэллээ. Гэтэл эдийн засгийн нөхцөл байдал гэдгийг судлаачид бол мэдлэгөөс хэлэхдээ юу гэж хэлдэг вэ гэхээр ерөн улс төрийн бодлогоос үл хамааран
түүхийн үн хэрхэн яаж савлж байгаагаас шалтгаалаад дэлхийн эдийн засгийн нөхцөл байдал ямар байгаагаас шалтгаалаад Монгол улсын эдийн засаг өгсөж урагдж явсан циклтэй байгаа. Энэ урагдж явсан цикл бол Алтан хаагийн засгийн газар орж ирж одоо 12 онд бол таарсан гэсэн юм зүйл хэлж байгаа. За нөгөө талаа бондын мөнгийг буюу одоо үр тавьсан мөнгийг буруу зарцуулсан гэдэг нэг юм шүүмжил байгаа. Энэ дээр бол бас асуудлыг хоёр талаас нь өмнөхөө бодож бас авч үзэж ярих хэрэгтэй болов уу гэж бодож байгаа. Яагаад гэвэл 2008 онд ч гэсэндэ байгуулагдсан засгийн газар бас л үр тавьсан шүү дээ. Тавьсан тэр өрөө яасан бэ гэхээр иргэд олон нийт зүгээр тараагаад өгчихсөн. Тарааж өгсөн тэр мөнгөний нэг хэсгээр нь эдэж угаад дүүлж гаргаад бохирны олгоор урсгацсан. За нэг хэсгийг нь бол өмсөж зүгээд ирээн рүү хөрөнгө оруулалт хийгээд ингээл үндсэндээ бол монголчууд үлдсэн юм байхгүй дууссан. А тэгвэл бондын мөнгө хичнээн хэдийгээр буруу зарцуулагдсан гэдэг шүүмжлэлийг дагуулж байгаа хил хамта байгаа боловч нийтлээ бол Монгол улсад үлдэх одоо орон нутгийн холбосон олон замуудыг бол бас тавьж чадлаа шүү дээ. Энийг тал нь юм. А мэдээж хэрэг сөрөг тал нь бол анх нөгөө барьжсэн зарчмаараа мөнгийг бол зарцуулж чадаагүй. Энэ бол бас цаг хугацааны одоо хувьд бас буруу одоо хөрөнгө оруулалт болсон байж болох ч Монголд бол үлдэх хөрөнгө оруулалт хийсэн. Ингээд өөрөөр хэлбэл аль засгийн зүйд бол үр тавьж байсан харин мөнгийг хэрхэн зарцуулж байсан бэ гэдэг ялгааг бид нөчтөр өргөд санаад ингээд харьцуулаад бас харах хэрэгтэй л дээ. Сайн онцрыг өгцрүүлэх хүндэслэл дээр эдийн засгийн асуудал нэлээд чухал байх ёстойг хэлсэн. За нөгөө талд өчигдөр яг энэ эрхүү садыг өгцрүүлэх үү гэдэг хэлцээх явж чуулганы дахин нэг бус гэшүү. Хүний эрхийн зөрчилтөй холбож асуудлыг тайлбарласан үйл явдлыг нэлээд гэж бас тайлбарласан л даа. Тэгвэл юу гэхээр энэ Монголд сүүлийн үед нэг зүйл хавтгаа болчлоо л даа. Нэг улсын хурлын гишүүн эсвэл төрийн өндөр дээд албан тушаалтан авлигын гэмт хэрэг толбогдсон ч юм шиг, авлигал авсан ч юм шиг, үгүй ч юм шиг нэг юм эргэлзээтэй байдлыг нийгэм дүүсгдэг. Тэр нь ардаа ямар нэгэн тийм зоригтой байж магадгүй байдаг. Тэгж яагаад яасан нисэн тодорхойгүй болоод нөгөө хүний цагаатсан ч биш, эсвэл тэр хүн авлигал авсан ч биш нэг юм тодорхойгүй байдал байгаад байна. Тэр энийг бол маш тодорхой болгох юм шаардлагатай байна. Өөрөөр хэлбэл улсын хурлын нэр бүхий гишүүн авлигын хэрэгт холбогдсон юм бол тэрийг шалгаад үндсэндээ тогтоогоод ял шийтгэл авахаар бол тэрийг нөгөө явуулдаг. А эсвэл тийм биш бол юу гэдэг нь цагаат болоод нэр төрийн сэргээ гэдэг ингээд явдаг. Энэ бол өөрөө хүний эрхтэй холбоотой шууд холбоотой асуудал шүү дээ. Ямар нэгэн байдлаар хүний эрхийг ихэнт одоо нэр төрийн гутаах байдлаар иймэрхүү байдлаар бол хандаж болохгүй. Гэтэл сүүлийн үед яг ийм хүн нөхцөл байдал үндсэндээ бол бий болчихлоо. Тэгээ ер нь ийм байдлыг улс төрийн зорилгоор ашиглаад байгаа бол энэ нөрөөс гэмт хэрэг шүү дээ. Үнэхээр тэрхэн буруутай байгаа тэр хүнийг барьцаанд байлгахын тулд улс төрийн зорилгоор ингэ ашиглаад байгаа бол энэ нөрөө бас гэмт хэрэг. 2007 онд авлигатай тэмцэх газрыг анх байгуулж хахад улсын хурал дээр тухайн үед асуудлыг хилцэж хахад гишүүд бол ярьж байсан. Тэр нь юу гэхээр энэ авлигатай тэмцэх газар гэдэг бол авлиглалыг одоо бууруулдаг, авлигалтай тэмцэтгэл газар байх хэвээр. А тэрнээс биш улс төрийн зөвлөд үйлчлэлтэй олонхын бүлгийн цөөхийн бүлгийнхэн гишүүдийг намрах гэж ингэж улс төрийн гар хөл болдог, улс төрийн зорилгын одоо мод болдог. Ийм одоо зүйл бол байж болохгүй шүү гэдэгт бол маш эмзэг хандаж, маш их боломжтой хандаж байсан. Тэгэхээр өтөрийн ярианаасээ амжилттай хэмсэх газар л орчлоо. Тэгэхээр энэхээс аргагүй. Ягаад гэвэл өчигдрийн нэгдсэн чуулган болохын урд өдөр нь амжилттай хэмсэх газар прокурор байгуулгатай хамтраад мэдээлсэн. Энэ үйл явдал нь ерөнхийдөө тэр огцруулах үйл явдалтай шууд ингээд холбож ойлгох тэр сэдлийг л одоо төрүүлчлээ л дээ. Олон нийтийн сүлжээнд бол яг энэ талаар бас яриад эхэллээ. Өөрөөр хэлбэл авлигатай тэмцэх газрын нэр хүнд олон нийтийн дунд бол бас нэлээд унаад эхэллээ. Жиргэнд бол ингэж хэлсэн байл та. Жишээ нь Артаниан гэдэг аккаунт хэрэглэгч авлигатай тэмцэх газарч атманы заасан газар явж хүн дуудаж ирдэг гар шиг юм. Англиар бол gun dog буюу орсоор собака пистолета гэдгийг мэднэ үсттэй гэж. За сэтгүүлч нийтлэлч ганц юм хэлэхдээ төрийн ажилд хутгуурын үр гүйцэтгэж байгаа авлигатай тэмцэх газрыг Ахич улс төрийн үйдрийн үед мэдэгдэл хийдгийг нь эрх үүргийн ашиглалтыг нь зогсооё гэж ингэж хэлсэн байна. За тэгэхээр дараагийн юм бол оюун нэлтгэд өмгөөлөгчийг өмөрнө гэж хэлсэн. Мэргэжлийн үйл ажиллагаатай нь холбогдуулан өмгөөлөгчид дарамт шахалт үзүүлэх ёсгүй. Гэтэл авлигатай тэмцэх газар үүнийг ноцтой зөрчиж байна. За Эрдэнэ болсон хэлэхдээ авлигатай тэмцэх газар шүүхэр гин бүрэн тогтоогүй байхад ивэж хэмлэлээр ил тод мэдээлж болдог юм уу? Хүний эрх шүүдээ хуульчид энэ тал дээр мэдээлэл өгөөч гэсэн юм. За, Уянга Ц доор зураас Ц гэдэг аккаунттай илэрхийлэгч гэдэг нэртэй хэрэглэгч авлигатай тэмцэх газар public domain буюу мэдээллийг ил тод байдлыг шалгаж, шаардаж, олон нийтийн хяналтыг хангуулах байгууллага болохоос хорж цагддаг газар бол бишээ. За, Ухнагийн ургалт мөн сэтгүүлч авлигатай тэмцэх газар шалгаж байгаа хэрэгүүдэд эцэслэх эсвэл гин бүрэгөө зарлаж гацаанаас гараач. Яг л одоо түрүүний хэлж байгаа санааг сэтгүүлчид олон нийтийн зүгээс бол ингэж хэлээд эхэллээ. За улсын хурлын гишүүн асан их дангаас өмгийн их бат. Авлигыг авлигатай тэмцэх газар хэзээ ч дийлэхгүй. Авлиг бол
бас системийн асуудал. Мөнгөний зарчмаар төрийг бүрдүүлж байгаа үед авилга бол бат бөх оршсоор байх болно гэж хэлсэн. За дараад нь ганч мэс төрж авилгатай тэмц газрын талаар хоёр чуда жиргэсэн байна. За хоёр дахь жиргэ нь бол энэ өдрүүдэд нэг л газар руу сэтгэл түгшин ширтэж суулаа. Амжилттай тэмцэх газар гэж амар хорн аль бий болжтэй улс төрийн байгууллага одоо юм байна гэсэн. Ийм байдлаар бол энэ нь юу гарч ирэх олон нийтийн сүлжээнд хүмүүсийг илэрхийлж байгаа байр суурь шүү дээ үзэл бодол. Тэ энэ бол одоо юу гэдэг төлөөлөл болгож байгаа одоо уншилт танилцуулж байна. Тэрээс биш улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар төрөхийн асуудлыг хилцэж явах үед бол яг энэ зүйлээр маш олон хүн одоо твиттерт бол жиргсэн байна лээ. Өнөөдөр ч гэсэн энэ зүйлээ ингээл үргэлжлэл бас явагдаж байна лээ. Нэг нь болохоор энэ хуучин сайд нэмгэржиг цог дарах бидээр өгсөн шалгадгүй. Дараа нь хуульцсан жинхэнэ сайдын бас өгсөн шалгадгүй. Одоо тэгээд алт уугийг бас шалгахгүй юм шиг байгаа. Зүгээр хамаатан сад нь л яриад байгаа юм. Тэгээд хамаатан сад нь ч бас хамаагүй шүү дээ. Тэр энэ оролцуулж болтгүй юм уу? Хайлгалтай тэмцгийг асуух юм зөндөө биш шүү дээ. Энэ өргөн барьсан бичиг дээр нь ч гэсэн тэднээс асуух юмнууд тэр дурдсан байгаа гэдэг. Нилээм өчигдөр нямдэрч я хуучин зангаараа чамд хар номоо бичнэ, хар номоо бэлтгэнэ л гэдэлээ. Бас янз бүрийн файл мэл бэлтээд намайг сүрдүүлэх гэж байгаа ч юм билүү хин мэдхэн би бас асуумаар шүү дээ. Сохор хүн сохор хүндээ үг заадаг уу гэдэг өнөөдөр хаян хэрвагийн баланкан дээр тавьсан байлээ. Тэр бас авилгатай тэмцэгтэй шалгарч байгаа гэж ойлгож байгаа. Тэр нь юу болсон би бас асуумаар бахь. Ерөөсөө энд нэгэнт одоо хилцэж байгаа бол бүгдийг нь асуух хэрэгтэй. Шалгарч байгаа юмнууд нь нэг тийшээ болсон уу? Тэгвэл одоо нөгөө арим гэж юу вэ? Оюу орлын асуудал ч гэсэн бас яригдээд хэсэж штэ. Тэр захан дээр мөнгө төөрөө тараасан гэдэг тэр юу болсон бас асуумаар байна штэ. Тэгэхээр энэ нөгөө зүйлүүдийн эсвэл нэг төрлийн сэргэмээр энэ хүмүүс ихэ. Үгүй бол би энэ хүмүүсийг бас сохор юм байна гэж бодоод сохор үнтэй зам зааж болохгүй гэдэг юм аягаар ярьмаар байна. Тэр энэ хүмүүсийг яагаад оролцуулахгүй байна? Энэ дотор бид нар танхим дотроо зөвхөн танхим дотор сууж байгаа ерөнхий сайд гэдэг хүний асуудлыг шийдэх гэж байгаа мэт ингэж сууж байгаа боловч яг үндсэндээ бид нар өнөөдрийнхөө конопор гадаа байгаа хүмүүсийн хүний эрхийн асуудлыг шийдэх гэж байна. Гадаа байгаа хэн нэгний ах дүү, хэн нэгний ах дүү төр долоо хаагаад явж байгаа эмч багш хүнийг бид нар өнөөдөр мөрдөж мөшхүү гэдэг асуудлыг өнөөдөр бид нар конопороо шийдэх гэж байгаа. Яагт юм бол тэр өргөн барьсан бичиг дотор яг лүнгийн хэрэг шиг заалт явж байгаа. Өнөөдөр энэ ерөнхий сайдын зөвлөх ганц өх гэдэг хүний хэрэг бол орчин цагийн лүнгийн хэрэг болцсон явж байгаа. Өчигдөр авилгатай тэмцэх газрын мэдээллийг сонссон 118 хуудас шинжээчийн дүгнэлтийг үнэлж хэрэг ярьж байгаа. Тэр шинжээчийн дүгнэлт гэдэг 118 хуудас нь өөрт нь шуншуулдгүй, сэжигт нь өөрт нь шуншуулдгүй, өмгөөлөгчт нь шуншуулдгүй, тэмдэглэлч хийлэгдгүй, хариу няцаалт хийлэгдгүй ийм зохиол байна. Тэгэхээр бид нөгөөдөө яг үндсэндээ 30 хэдэн оны арга барилаар хэрэгжиж байгаа зохиомжлол хэргийн дуулаан дор бид нар улс төрийн шийдвэр гаргах гэж байна. Тэгэхээр би энэ шийдвэрийг би маш их эсэргүүцэж байгаа маа. Яг гэх юм бол бид нар улс төрийн шийдвэр гаргах юм бол улс төрийн цэвэр шийдвэр л гарах хэрэгтэй. Би өнгөрсөн 2 жилийн хугацаанд гүтгэлэг дурамжлалыг бол хангалттай амссан. Дуугүй байна гэдэг нь би дороодоо дуугүй байсан юм бишээ. Гагцгүй би Монгол төрийн өндөр хариуцлагатай албан тушаалыг хэрвэл тэмцэл ховжигтай хутгаж бохирдуулахыг би хүссэнгүй учраас хүлцлээ, төвчлээ 2 жил. Гэвч нэг зүйл дүнэн голоосоо сэтгэл эмзэлж хэлэхээс өөр аргагүй байдалд хүрлээ. Аавынх нь албан тушаалыг авахын тулд охиныг нь хэрэгтэн булсан метр байнга сарлагдав. Найзынх нь ажлыг өгүүлэхин тулд нөхрөлийг нь барьцаалдаг. Эрх мэдлийн төлөөх шунал ардчил суус байж болохгүй дээ. Тэгэхээр өнөөдөр энэ засгийн газар 2012 онд сонгогдох байхур сонгогдох шинжилэл хийнэ гэж хэлсэн. Шинжилэл хэрхэн яаж хийх юм бэ гэвэл улс төрийн тогтолцоо засаглалаа зүв болгож, засаглалаа сайжруулад ихгүй болвол эдийн засгийн бодлогоо хөгжлийн бодлогоо хангаж чаддаггүй засаглалын тогтолцоо байгаад байна гэдэгт маш олон одоо улс төрчд бол санал нэгдэж эхэллээ. За энэ асуудлыг улсын хурлын нэгдсэн чуулганы тахимд ерөнхий сайдын огцоолгын асуудлыг хилцэж байгаа хүндэж тавьсан нэг гишүүн бол улсын хурлын гишүүн Уян Гавс. Унаа гишүүн бол засгийн газрыг огцруулах саналыг дэмжиж гэдэг конопод орсон гишүүн. Өөрийнх нь итгэл үнэмшлэр энэ асуудлыг хандаж байна гэдгээ бол бас өмнө нь тайлбарлаж шигтгэж хэлсэн байгаа. Ер нь явж явж за ерөнхий сайдын огцруулахаас өмнө засгийн газрын бүтэц бүрэлдэхүүнийг ярьж явах үед ч гэсэн улсын хурл дотроос тэр гаднаас ч тэр
үндсэн хуулийн өөрчлөлтийг ярих цаг нь болжээ гэдэг тэр дүгнэлтийг маш олон хүн хэлжээсэн. Эргээсээд огцруулж байгаа тэр үйл явц дээр ч гэсэн уянга гишүүн одоо бас хэллээ. Энэ бол үгдэг зөвхөн ганцаар уянга гишүүндж байгаа болохоос биш. Улсын хурлын дотор бол нэг бас гишүүн ийм байр суурь бол өнгөрсөн хугацаанд илэрхийлсэн шүү дээ. Тэгэхээр тэдгээр гишүүдийн байр суурийг төлөөлөл болгож уянга гишүүн жухам тэр өдөр юу гэж хэлсэн бэ гэдгийг одоо үзлээ. За яг анхны засгийн газар байгуулсан тэр хурал дээр бол энэ засгийн газар огцрол үндсэн хуулийн өөрчлөлтөөс өөр гарч байхгүй гэдгийг хэлж ирсэн. Энэ үндсэн хуулийн хүрээнд байгуулагдсан хамгийн сүүлчийн хувилбар бол Алтай уугийн засгийн газар байсан. Тэгэхээр энэ үндсэн хуулийн засгийн газар байгуулах боломж бол өнөөдрөө шавхагдчихж магадгүй. Тэгэхээр шинэ үндсэн хуулиа ярих хэрэгтэй байна гэж ингэж бодож байна. За би бол арчилсан намын даргаыг одоо зөвхөн арчилсан намын дарга гэж хардггүй. Энэ бол Монгол улсад нөлөөтэй хүн. Алтай уугийн дарга өнөөдөр үлдсэн ч эсвэлдсэн ч Монгол улсад нөлөөтэй, Монголын улс төрийн нийгмийн 24 жилийн зовлонг үүрсэн асар их туршлага, асар их мэдээллийн баатар суурь хэвээрээ байх болно. Та тэгээ энэ дээр төшөглээд үндсэн хуулийн өөрчлөлтөнд илүү санаа тавьж ажилласаа. Аль нэг намыг мөхөх сүнөх ч юм уу? Аль нэг намыг дуусгаж дарах тухай биш, яаж эвлэлдэж энэ гацаанаас хамгийн сүүлчийн та өнөөдөр үүрээд нурандаа үүрээд явж байгаа энэ зовлонгоос яаж Монголыг гэтлэгэж болох вэ гэдэг талд ажилласаа гэж ингэж би хүсэж байна. Таны үүрэг оролцоо бол ерөнхий сайд байсан байгаагүй, энэ үйл хэрэгт маш өндөр байна гэж ингэж би бодож байна. Улсын хурал энэхүү ерөнхий сайдыг огцруулснаар засгийн газрын ерөнхий сайдын үр гүйцэтгэгчээр бол шадар сайд тэр биш таг шууд томилогдсон. За хуулийн хугацаагаар бол 30 хоногийн дотор бид дараагийн ерөнхий сайдыг томилох ёстой. За тогтоосон хугацаанда бид ерөнхий сайд засгийн газраа бүрдүүлж чадахгүй бол улсын хурал өөрө хариуцлага хүлээх ёстой болж байгаа шүү дээ. Тэгэхээр үндсэн хуулийг сайжруулах замаар нийт өөрчлөлт оруулж засаглалын тогтолцоогоо маш ойлгомжтой болгох, өөрөөр хэлбэл хариуцлагын тогтолцоогоо ойлгомжтой болгох гэдэг нь санаалцыг улсын хурлын маш олон гишүүд гаргаж тавьсан. Гэхдээ өнөөдөр ийм улс төрийн ийм ойлгомжгүй нөхцөл байдал үүсчихлээ. Ийм нөхцөл байдал донд энэ бүх улс төрийн намууд ойлголцож зөвшөлдсөд нэг том бүлэг болоод энэ үндсэн том эрх ашигтай нэгдээд энийг хийж чадах уугүй гэдэг нь өөрөө нэлээд эргэлзээтэй асуудал болоод хуурчлаа гэдэг дээр судлаач санал нэгдэж байна. Ерхий сайд огцруулснаар. Ерхий сайд огцруулчихсан учраас одоо энэ асуудлыг энэ 2016 оны бүрэн эрх хугацаанд хийж чадахгүй юм бол 2016 онд сонгуульд өрсөлдөх намууд намынхаа мөрийн хөтөлбөрийн гол одоо бас зүйлийг нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд оруулах замаар хариуцлагын тогтолцоог ойлгомжтой болгож энэ сонгодог парламентын одоо засаглалын энэ чиглэл рүүгээ бид нар явах нь зүйтэй юм гэдэг энэ зүйлийг мөрийн хөтөлбөрт оруулах нь зүйтэй юм гэж улс Монгол улсын ерөнхий сайд тасан Санжийн Баяр бол саяхан одоо бас намынхаа залуучуудтай хийсэн уулзалтан дээр хэлсэн байлээ. Энэ улс төрийн замбраагүй байдлыг эцэтгэл болгохгүй болвол Монгол улс засаглалын хямралаас гарч чадахгүй бол эдийн засгийн хямрал хүндрэл гэдэг бол хоёрдугаар зэргийн асуудал шүү гэдгийг судлаачид бас хэлж эхлэв. Энэ зэрэг бол хөтөлбөрийн төвөөр хүндрэлж байна. Өөрөөсөө хамтарч хэвсгэлээр нэг талдаа хөтөлбөрийн гол нэг хурцлын одоо нарийвчлах цааш үүсэж байна.